Багш нь зааж өгсөн юм уу? Багш нь ямар дуу заасан бэлээ? Адилхан юм. Өөр юу сурсан бэлээ багшаасаа? Шүлэг. Найрал дууны тэмцээнд ороход ямар байсан? Гоё юм. Дуудал. За дуулч. Багш баярлаа. Багштай баярлаа. Багш баярлаа. Цэцэрлэгийн багш баярлаа. Багштай баярлаа. Багш баярлаа. Цэцэрлэгийн багш. Ямар бэлэмэргөө
хөөрхөнтөө бов талхан дуртайта өвөл болгоор даадагта өсөн доогоор шургадагта дурдагта дэвжгөө хөөрхөн бэлмэрдэ нандан сайхан дэвтэр хичээлийн жугал зэрэгсэл тэгээд бидэн тустай газаж өнгөц суул хандаач хугарна дэндүүгэн байвал дэвтэр минь муугай бодлоо хандаа дэвтэр байхгүй бол хаана байхгүй хичээл намаа бичгүй бол хизээж сурахгүй. За зохион байгуулах болсон шалтгаан нь болохоор хүүхдүүдийн авьяасыг нээн илрүүлэх, хүүхэд одоо бүх талын авьяасыг одоо энэ дээр нээж илрүүлэх хэрэгтэй байхгүй. Хүүхэд одоо нэг нэгнийгаа сонсох ч юм уу те багаараа дуулах чадварыг хөгжүүлэх зорилготой. Энэ жилийн тухайд болохоор одоо хүүхдүүд өмссөн хувцс те одоо тайзны соёл жил болгон зохион байгуулж байгаа болохоор хүүхдүүд жилээс жилд одоо ингээд сайжраа явж байгаа нь илүү онцлогтой байгаа тийм. Бэлдэх ер нь хэцүү байсан уу? Тийм. Танай анги нийт хэдэн хүүхэдтэй лээ? Танай ангийнх ямар дууд болсон бэлээ найралтуун дээр? Монгол нутгийн өрс. Дуугийн сурахад хэцүү байсан уу? Үгүй. Амархан байсан уу? Дууг нь хэн зааж өгсөн бэлээ? Би. Чамаа хэн гэдэг лээ? Нанди Эрдэн. Чи нэг гоё шүлэг уншаад өчгдөх үү? Навчид монны шүүгсэн чимээ нарийн хүрийн шаагсан аваа царцаар дэвти сар дууд цагийн хөрлийг бэлдэн зарлан хар улаан тавшдоо жимээ хад ойс мойр жимсэн найхсан үтгэн өвс ногоонд намрын сайхан амт шингээстэй Багштай хандаж юу жилэх үү? Баярлалаа. Энэ манай үйл ажиллагаа зохион байгуулагдаад 5 дахь жилдээ болж байна. За сургуульд ч гэсэн найрал дууны ингээд уралдаанууд явдаг. Тэгэхээр багаасаа энийг ойлгох, урлагаар дамжуулаад хүүхдийг тийм ээ одоо гооцоо мэдрэмж олгох, тайзан дээр гарч байгаа гэдэг нь одоо өөртөө итгэлтэй, одоо нүүр хагарсан, харилцаанд бас нийгэмшгүүд бас аягүй сайн сургаж өгдөг. Тэгээд манай энэ үйл ажиллагаанд баг бүлэг, дунд бүлэг, ахлах бүлэг, бэлтгэл бүлэг гэж бүгд ордог. Бүгд одоо тэгш хамардаг. Тэрнээс одоо 1-2 хүүхдийг цойлж аваа тий одоо госол дууны ч юм уу эстрадын дууны аврах ч юм ингэж бол тэмцээний манайх ганцаарчсан тэмцээн явуулдаггүй. Дандаа ингээд массыг хамруулсан тэгш оролцоотой тэмцээнүүдийг зохион байгуулдаг. Тэгээд нийслэлийн өдрийг ухтаад, улс томсдын баяраа ухтаад ингээд хүүхдүүдийн маань одоо энэ хичээлийн жилийн одоо эхний тэмцээн бол найрал дуугаар эхэлдэг байна. За тэгээд сард нэг ингээд хамтарсан тэмцээнүүдийг зохион байгуулахыг л зорддог. Тэгээд яг зарим тухайн жилийнхаа төлөвлөгөөндөө оруулаад ээж автайгаа хамтарч бас хийхэд тэгээд энэ тэмцээнийг одоо зохион байгуулахад ганцхан цэцэрлэгийн багш одоо цэцэрлэгийн захиргаа
анги бүлэг ингээ оролцох биш. Энэний ард одоо багаар нь дэмждэг ээж аавд гэж том нөөц үүдэг. Тэгээд ээж аавд хүртэл зүрх сэтгэлээр бүгдээрээ ингээд хамтарч оролцдог гэсэн үг. За бид нар бол хувцс жигд байх гэдэг шаардлага тавьдаг. За хувцс жигд байна гэхэд нь баантгаараа, зангаагаараа тий одоо энгийн амархан аргаар жигдэрж болдог. Одоо жишээ нь гээд сайхан өнгийн цаасаар ч гэсэн баандаг хийгээ зангигээд ороод ирсэн жилүүд бас байдаг. Тэгэхдээ одоо жилээс жилд ингээд энэ оролцоо маань сайжраад эцэг гэхийн хандлага бас өөрчлөгдөд бүр жилээс жилд өнгө нэмээд байна. Тий тэгээд одоо ээж аавал энэний ард бас зүрх сэтгэлээрээ ингээд бүр дэмжиж хувцалтанд нь хүртэл ач холбогдлоо гэж байна. За тэгээд энэ хувцс чинь ганцхан одоо энэ дундаа хэрэглээд өнгөрдөг. Шинэ жил дээр энэнгэрээ жигдэрчдэг. Ээжүүдийн баяр, аавдын баяр дээрээс нэгэ ашиглаждаг. Тархад болсон ингээд төсөлтийн баяр дээр ч гэсэн энэ хувцас ороод ингээд өмсөд бүгдээрээ одоо энэ хувцаараа гэж жигдэрээд явчихдаг.